Америкийн нэгдсэн улсын төрийн департаментийн Зүүн Ази Номхон далайн асуудал эрхэлсэн туслах төрийн нарийн бичгийн даргын үүрэг гүйцэтгэгч Мерфи хүлийн авч уулзсан хоёр улсын харилцаа хамтын ажиллагааны зарим асуудлаар ярилцлаа. Ерөнхий сайд төрөлсхийн Америкийн нэгдсэн улсад хийсэн айлчлалын үеэр талууд харилцаагаа нэг шат ахиулан өргөтгсөн иж бүрэн түншлэлийн төвшөнд хүргэсний зэрэгцээ Мянганы сорилтын корпорацийн хоёр дахь компакт гэрээг баталгаажуулсныг шадар сайд энх төвшин уулзалтын үеэр дурдлаа. Монгол улс Америкийн нэгдсэн улсыг чухал гуравдагч хөрш дотны анд гэж үздэг бөгөөд харилцаа хамтын ажиллагаагаа бэхжүүлэх ерөнхий сайдын айлчлалын үеэр ярьж тохиролцсон асуудлуудыг хэрэгжүүлэхийн төлөө байгаагаа шадар сайд илэрхийлээд байна. Монгол улс олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрт хамрагдан үр дүн гарч байна. Цаашид хөтөлбөрийг тууштай хэрэгжүүлж санхүүгийн сахилга батаа сайжруулан эдийн засгаа өсгөн гэдэгт итгэлтэй байна гэдгийг Америкийн нэгдсэн улсын төрийн департаментийн Зүүн Ази Номхон далайн асуудал эрхэлсэн туслах төрийн нарийн бичгийн даргын үүрэг гүйцэтгэгч Мерфи хэллээ. Мөн хоёр улсын төрийн байгууллага иргэд хоорондын харилцаа, энхийг дэмжих ажиллагаа болон бүс нутгийн аюулгүй байдлын асуудлаар талууд ярилцсан байна.